Байна уу? Байна уу? Бай. Аа, сайн байна уу? Гэрлээ эгчтэй ярья. Тийм, гэрлээ эгчтэй ярья. Би байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Сайхан өнгөрүүлж байна, сайхан өнгөрүүлж байна. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайнаар жогоос холбогдсон байгаамаа. А, юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Оо, за баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт дүү Тунгаагаас нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. А, дүүгийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, болно, баярлалаа. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө хамгаас хайртай, хамгаас эрхэм эгчдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг тандаа хүргэе. Миний эгчийн өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж байх болтугай. Учрах ёстой хүмүүс учирдаг гэдэгт дүү нь итгэдэг. Тантай учирсандаа дүү нь үнэхээр их баяртай байдаг шүү. Бусдад зөвийг үлгэрлэж, хайр түгээж байдаг сайхан сэтгэлтэй, сайхан энергитэй, сайхан инээмсэглэлтэй, хүндлэхгүй байхын аргагүй сайхан эгчдээ аз жаргал эрүүл энхэн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье тандаа хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гээд бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. Хөөрхийдөө за баярлалаа яасан. За, хоёлаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. За баярлалаа. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай эгчээ гэрлээд төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Сайхан эгчдээ хязгааргүй хайртай шүү гээд хайрт дүү Тунгаагаас нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бидэд хүргэж дууслаа. Заригд холбогдъё байна уу? Байна байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаа болдго юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүүдээ хандаад хэлэх үг байгаа болоо. За, дүүдээ шинэ оны баярын мэнд хүргэе. Гэр бүлд нь, хөөрхөн өсүүдэд нь бүгдээрэнд нь хайртай шүү. Аз жаргалыг хүсье. Гэнтийн байж чадлаа. Баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй та. За, тэгээ танай хамт олонд бас хүн болгонд замдаа юм баяр баясгал түгээж байдагт баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Өнөөдөр азтай гоё зүйл тохиолдоорой гэж хүсэн ерөөе. За, маш их баярлалаа танд, баяртай өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Баяртай.